За hi guys, good morning. За өнөөдөр болохоор би энэ бичлэгээрээ A Day in My Life Living in New York гэдэг бичлэгийг эхлүүлж байна. Тэгээ Нью-Йоркт амьдарч байгаа нэг өдрийн амьдралаа та бүхэнтэйгээ хуваалцъя гэж бодоод энэ бичлэгийг эхлүүлж байна. За өглөө гэхэд амар юм хайп байгаа. За та бүхэндээ сая би цагаа харуулсан байгаа. Өглөөний 6 цаг болж байна. Тэгээ миний сэрүүлэг болохоор ер нь өнөөдөр 5:40-оос эхлээд дуурч эхэлсэн. Тэгээд сэрүүлгэндээ сэрээд яг өнөөдөр 6-аас гүйж чинь. Яг өглөө болгон би бол бас өдөр болгон 6-аас гүйж мэдээж чаддгүй. 7 хоногтоо нэг ээлжлээд тий 7 хоногтоо 3 өдөр ч юм уу өглөө гүйхийг хичээдэг. Яагаад гэвэл өглөө гүйхээс айгүй олон давуу талтай та. Жишээ нь айгүй хүн багтаас илүү хүн байдаг. Түүнээс гаднаас айгүй гоё өдрөө гоё ирч хүчтэй эхлүүлдэг. За гуравт нь гэх юм бол одоо арьсаа бодох юм бол хэд хурц нарны туянаас арай одоо тэр хурцнаар гарааг байхад гүйчгээд амар байдаг. За нарны туяа гэснээс би өглөө босоод яг өглөө гүйж байгаа үед л шүд нүрэ хамаа шүдээ угаачаад тэгэл яг клиникийн энэ нарны тосыг түрхэд гарчдаг байгаа. За тэг өнөөдөр зөндөө олон миний хэдүүлээ. Надтай цуг байгаараа тэгээд юу ч гэсэн гүйчээд тэгээд орж ирээд гоё өдрийн цагаа өглөөний цагаа уугаад тэгээд надтай цуг миний жоохон ажлууд дээр хамтдаа ажиллаад намайг юун дээр ажиллахыг та бүхэн харж болно. Тэгээд өдөр нь би нэг найзтай уулзгаагаа тэгээд ер нь өнөөдөр жоохон busy өдөр байна. Тэгтээ амар гоё. So, let's get started. За гадаа бүр амар гоё нэ. За би та бүхэнд энэ арт миний юу байгааг харуулсан санагдаад бичлэг эхлүүлж байна. Тэгэхээр миний арт Statue of Liberty байгаа. Америк улсын эрх чөлөөний хөшөө. Тэгээ би анх айгу өнөөс энэ хавар зүгээр гүйж санамсруу эрх чөлөөний хөшөөг харсан. Тэгээ харчаад бүр ингээд юу вэ? Би харчиж байгаа мó гэд бүр ингээд нүдэн нуучаад харсан чинь мөн байсан. Тэгээд яг харахад бол дандаа кинон дээр л хардаг шүү дээ. Тэгээ яг ингээд өөрөө харахад бол бас л яг сүрдмээр айгу гоё юм байлээ. Хүмүүс бол яг ингээд зурган дээр ч юм уу бичлэгээр гараасаа хамаагүй жижигхэн гэдэг юм лээ. Тэнцэн. За цаг одоо 8 цаг 4 минут болж байна. Тэгээд гэрлүүг орохоос өмнө гэрээ хажууд байгаа супермаркет ороод жоохон жимс авчт юм гэж бодож байна. За хэдүүлээ City Acres гэдэг яг манай гэрээ ойролцоогдөг энэ маркет руу орцгоо.
цэцтэй ороод ирсэн. Одоо өглөөнийхөө хоолыг хийж байна. Өнөөдөр би нэг өдрийн цагаар яг гадуур явах учраас өглөөний хоолоо ер нь аягүй тийм гоё үед идэ гэж бодоод яг дахианы махтаа нэгсэн байгаа ногоотоо хуурах хийж байна. За би бол яг гурил будаа талах хэдэггүй баг 3-4 сар болж байна. Тэгээд миний яг идэх хоолой ерөнхийдөө яг 70% ногоо ордог. Тэр одоо энэ бүх гаргаад тавьсан ногоонуудаа би бүгдийг гоё янзлаад яг одоо хоолныхаа доор нь дивсэж өгөөд энэ хуургаа дээр нь тавиад тэгээд авокадо болон помидортой ингээд өглөөний хоол идчихэж болж байна. Ингээд миний өглөөний хоол болчлоо. Помидор тэгээд авокадо хоёр яг дээр нь ингээд тавиад жоохон ачир маягийн иддэг. Тэгээд өндөг бол хоёр шиг өндөг омлет шиг шараад ингээд дээр нь тавьчихдаг. За цаг яг одоо өглөөний 9 цаг 15 минут болж байна. Тэгээд би гүйж орж ирчээд үлсчихсэн болохоор шууд өглөөний хоолоо идээд одоо яг усанд ороод ажиллаа ихтэй бэлэн болоод кофегоо бэлтгэсэн сууж байна. Тэгээ хамгийн түрүүнд болохоор би яг имэйлүүдээ шалгаад бүх имэйлийг зэгцэлж авдаг. За түүний дараагаар болохоор би мэдээ илүү уншдаг байгаа. Сая би хоол идэж байхдаа компьютер үзсэн чинь би нөгөө мэдээ уншижсэн байхгүй юу? Яг BBC-ийн ч юм уу Bloomberg-ийн яг лайв бичлэгүүдийг би өглөөдөө нэг бол хоол идэж байхдаа зурагт нэрээ тавьчихдаг. Эсвэл хоол идэж байхдаа яг ингээд бас лайв үзээд хаяа жоохон үзчихдэг. За түүний дараагаар би яг харж байгаад яг арай илүү сонирхол татсан чухал гэж бодсон мэдээллүүдээ арай жоохон гүнзгийрүүлээд нэг өөр хэдэн мэдээллийн вебсайтуудаас харчих хичээдэг. Яг одоо бол би улсын орнуудын бас хэлийн байдал ямар байгааг харахыг юу чухал гэж бодож байна. Яг бол дараач аяллуудыг төлөвлөх гэж байгаа учраас. За өнөөдөр болохоор би ер нь хоёр чухал зүйл дээр ажиллах байгаа. За эхний ажиллах зүйл нь болохоор миний яг ажиллах хувийн санхүүгийн стартап буюу LearnLux-та би өөрийнхөө яг төслүүдийг би гэрээс өдөртөд авч явж байгаа. Тэр төслүүдээ жоохон явуулахад бол нэг юм уу 2 цаг орно гэж бодож байна. Өнөөдрийн ажиллах хоёр дахь чухал зүйл нь юу вэ гэхээр би өөрийнхөө хувийн төслөл урлаг клубээр ажиллах байгаа. За урлаг клубын маань мэдхгүй үзэгчдээр хандаж хэлэхэд урлаг клуб нь миний цахим ертөнц байгаа. Тэгээ энэхүү цахим ертөнцөөрөө дамжуулаад би гишүүдтэйгээ илүү гүн гүнзгий одоо харилцаж тэ утга учиртай амьдралыг уралхад тусалдаг 7 сэдвүүдийг сар болгоныг тусад нь ингэж авч үзээд за тэгээ илүү гүн гүнзгий байдлаар одоо контент тэдгэр хүмүүстэй хөргөж тэдгэр хүмүүстэй илүү одоо тулж ажиллаж зөвлөгөө чиглүүлэг өгч явдаг байгаа. Тэгээд энэхүү цахим ертөнцтэй бас ээжтэй гэж би подкаст хийгээд гаргадаг байгаа. За тэгээд 7 сард болохоор би шинэ сэдв нээж байгаа урлах клубтэй. Тэр нь ямар сэдв бэ гэхээр хувийн санхүүгээ гартаа авч байлдан дагуулах урлаг гэсэн яг хувийн санхүү дээр маш гүн гүнзгий ярилцах тийм сэдв байгаа маа. Тэгээд би өөрөө болохоор яг хувийн санхүүгийн стартапт ажиллаад бол ер нь бол 2 жил хагас болж байна. За түүнээс гадна би багаасаа бүр хувийн санхүүгийн одоо nerd буюу одоо хувийн санхүүгийн номын хүүхдээсэн гэх юм уу. Би аягүй тийм хувийн санхүүгийн талаар судлах сонирхолтой. Тэгээд өөрийнхөө бас орлого зарлага их усрууд ингээд амар гоё бичиж тэмдэглэж эмх цэгцтэй авч явах дуртай байсан. Тэгээд үүнд маань бас аав ээж хоёр манаас надад бүр бага ахын л тийм мөнгөтэй харьцах харилцааг маань маш эрүүл зөв урсгалтай ингэж гоё тавьж өгсөнд бас аягүй баярж одоо. Тэгээд бас намайг мөнгө төгрөгөө тийм ээ химнэж ингээд зөв одоо эмх цэгцтэй авч явахад тэр дадал арга барилыг бас надад хөвшүүлэхэд маш том хувь нэмэр болсон. Ээж аваарт бас энэ шиг баярлж явдгийг шүү гэдгийг хэлмээрээ. Тэгээд 7 сард болохоор би урлаг клубдээ яг хувийн санхүүгээ гартаа авч байлдан дагуулах урлаг гэдэг мөнгөө яаж эрүүл зөв урсгалд оруулах вэ? Хувийн санхүүгээ яаж гартаа авах вэ? Ойрын ба холын хувийн санхүүгийнхаа тий одоо төсөв төлөлтийг хэрхэн яаж хийх вэ гэдэг арай илүү гүн гүнзгий харилцах болно. Хэрвээ та бүхэн маань урлаг клубт маань нэлсхийг сонирхож байгаа бол 7 сард 3 үйлсээр хэлэх боломжтой. Эхнийх нь алтан ганцуудаар чиглүүлэх хөдөлгөөн буюу зорилгоо тодорхойлох гэдэг сэдв байгаа. Хоёр дахь нь өөрийгөө хайрлаж хүндлэх урлаг, гурав дахь нь хувийн санхүүгээ гартаа авч байлдан дагуулах урлаг гэсэн эдгээр 3 сэдвүүдэд 7 сард хэлэх боломжтой байгаа шүү. Тэг бүртгүүлэх сүүлчийн хугацаа 6 сарын 26 буюу 5 дахь өдөр байгаа. Тэгэхээр та бүхэн маань амжиж бүртгүүлээрэй. Өнөөдөр болохоор би бүр амар гой зүйлүүдээр ажиллана. За тэрний үе гэхээр гишүүд маань яг 7 хоног болгон яг надаас одоо тухайн сэдв дээр үндэслэн контент хүлээж аваад за тэгээ хийх ёстой одоо алхмууд буюу одоо зааварчилгаатай тийм даалгавар хүлээж авдаг байгаа. Тэгээ тэрийг хийж дуусаад над руу явуулахад нь би гэрийн даалгавартай тэг гэрийн даалгаврыг уншиж танилцаад тухайн үнд яг таарсан одоо зөвлөгөө чиглүүлэг өгөөд бас эсвэл зөвхөн бодлого хуваалцах те юу ч биш бол яг ингээд илүү гой туулж ажилладаг байгаа. Зарим хүмүүстэй яг тухайн 7 хоногт нуцаар яриад ч юм уу тэгээд явдаг байгаа. Тэг өнөөдөр бас маш олон хүмүүс яг даалгавраа яг сүүлийн доонууд явуулчихсан байсан. Тэгэхээр тэдгээр даалгаврыг уншиж танилцаад хүмүүстэй эргүүлээд бас хариу бичих тийм ажилтай байгаа. Өнөөдөр би бас 3 цагаас гадуур явж хүнтэй болцгоо. Тэгэхээр 2 цаг гэд ер нь бэлэн болно гэж тооцоолоод 2 цаг хүртэл ажлуудаа хийгээд тусгаж яж бодож байна.
Hi guys, цаг яг одоо өдрийн 3 цаг болж байна. Тэгээ би гэрээсээ гарсан хүнтэй уулзгаад дэше Upper East Side руу явах болно. Тэгээ явахын тулд энэ subway суугаад энэ Wall Street-ийн энэ зогсоол руу суугаад дэшегээ Upper East Side руу явна. Тэгээд 10 жил маань цог сурж исэн. Болон гэд хөөрхөн охинтой уулзгаад амар хөөрхөн тогтлоод байна. Бид хоёр уулзаагүй амар уулзсан. Тэгвэл энэ train суугаад дэше явах юм. Тэгтээ сайхан уулзаагүй баг 2 цагийн өмнө уулзаад юм ярьж catch up хийж дуусчаад яг камера ингээд эхлүүлж байна. Тэр одоо Central Park ороод ирсэн байгаа байхгүй юу. Тэгээд яг энэ ч Gossip Girl-ийн айгуу чухал movie scene. Тэгээ хүн маань Gossip Girl үзэж байгаагүй юм байна. Тэгээд би тэрийг мэдээд маш шокнд орлоо. Тэгээд чи яг үзчихэд тэрээ дуусах юм бол энэ газар гэрээд дахиад ямар чухал эснийг ойлгох болсон заяо. Хоёр хамт Ace-д сурж исэн. Тэгээд Ace болохоор битүүрийн 10 жил. Тэгээд одоо хулан болохоор Торонтод сурдаг тийм ээ. Торонтогийн их сургуульд сурдаг. Тэгээд одоогоор хот судлал тэгээд нийгмийн төлөвлөлт гэдэг 2 мэргэжлэр давхар мэргэжил эзэмшээд тэгээд хажуугаар нь улс төр судлалаар бас minor хамгаалах гад явж байна. Одоо гэхдээ Нью-Йорк хотод аав ээж дээр ирээд амьдарч байна. Яа, бид хоёр хамт Нью-Йоркт бараг нэг зэрэг үед ирээд тэгээд хамтдаа яг карантинлагдаад өөр газар Нью-Йорк карантинлагдаад тэгээд уулзах чадахгүй байсаар агаад яг өнөөдрөөс л гайгүй уулзах чадчихжээ. Нью-Йоркоос дараа 7 хоногоос арай илүү онгох хандлагатай байгаа. Бид хоёр тэгээд сүүл Бостон тэ. Таныг би юу сурдаг байх. Тий. Бостон холон болохоор тэр үед яг нэг 10 жил сурдаг. Тэгээд төгсгөөд Бостонд байгаа их сургуулиудыг судлаад ирж исэн. Reunion. Одоо энэ урд бид хоёр гоё Central Park байна. I just want to ask you a question. You guys want me in a YouTube video? Huh? You guys want me in a YouTube video? YouTube video. YouTube video. Sorry, we're too busy committed to our own YouTube video. This is already very hard for me. Санийг хоёр танихгүй хүн ирээд тэр YouTube бичлэгэндээ орох уу гэхлээр яах юм бэ л хэлээ. За хулан маань саяхан яг University of Toronto'д яг ихний курсээ дуусгасан байгаа. Тэгээ яг харамсалтайгаар карантинлж байгаа л дуусчих шиг боллоо. Гэхдээ маш амжилттай дууссан гэдэгт итгэлтэй байна. Тэгээд бас үзэгчтэй хандаад яг аюул олон оюутнууд бас энэ блогийг үздэг болохоор эхний жилээ яг сурж байгаа ч юм уу их сургуульд анх орж байгаа оюутнуудад ямар зөвлөгөө байна вэ? Сурсан мэдсэн нэг сонирхолтой ч юм уу нэг хэрэгтэй гэж бодсон юм аа. Тэгээд би яг өөрөө зөвлөгөө өгөх хэмжээнд гэж өөрөө өмддөг. Гэхдээ яг өөрийнхөө хувийнхаа одоо туршлагаас хуваалцвал ажлыг ингээ хийгээд байвал одоо дуустдаг гэдэг ойлголттой байдаг. Ерөөсөө тийм байдгүй хийгээл байвал одоо шинэ ажил гарч ирээлээдэг. Тэр утгаараа яг амрах үедээ ажиллаа орхиод амарч байгаарай. Үгүй бол найзуудаа гарах үедээ ажиллаа орхиод найзуудаа гарч байгаарай. Тэгээд сайн сурах чухал. Гэхдээ хажуугаараас өөрөө баяртай ах өөрөө яг тэр сурж байгаадаа дурлах асаагүй чухал. Тэр утгаараа өөрийгөө нэгт тавьж байгаарай гэж. Нөгөө нэг сурж байгаа бишээ болчихог. Яг enjoy the journey л шүү дээ тий. Яг ингээд сурж байгаа гоё үйл явцаа бас. Тэр гол нь яг нөгөө хүмүүс ч нэг газар хүрээд айгүй баяртай болно гэж боддог шүү дээ. Би бол яг ахлах сургуульд байхдаа одоо төгсөөл айгүй happy болно ч юм уу. First year эхэлж байхдаа одоо first year дуусчихвал happy болно гэж. Ерөөсөө тийм байдгүй. Destination гэхээсээ илүү яг тэрийг амар клишэ илүү яг journey гэж хараад яг энд хүрмээр авах бол тэр destination дээр л хамаг анхаарлаа хандуулахгүй яг тэрэнд хүрэх үйл явцтай л бас гоё дууралж мэдрээрээ гэж зөвлөж байна. Тэгээд би ч гэсэн яг 100% санал нийлж байна. Яагаад гэвэл шууд тэр destination дээр хүрчих юм бол тэгэл ямар ч утга учиргүй юм шиг тий. Тэгээд destination-аас яг байдаг ч юм уу, гүч юм уу тий. Тэр бол арай philosophy. За өнөөдөр тийм маш гоё өдөр байлаа.
Hi guys, цаг яг одоо 6 цаг 17 минут буюу оройн ер нь 7 цаг болж байна. Тэгээд өнөөдөр жингөөс гадуур цаггүй явж байгаад гэртээ орж ирээд одоо ер нь жоохон төхнөх шинж рүүгээ орсон байна. За одоо болохоор хэдүүлэнд дахиад нэг хит ажлууд байна. Өдрөө арай дуусаагүй байна. Би ч гэсэн 8-аас би нэг охинтой mentorship call хийх байгаа. Тэгэхээр охин маань болохоор Монголоос холбогдсон. Тэгэхээр түүний хувьд өглөөний 8 гэсэн үг. Тэгэхээр бид хоёр хоорондоо 30 минут ярилцсан. За түүний дараа болохоор би ээжтэйгээ ер нь нэг жоохон catch up хийчих юм гэж бодож байна. Тэгээ Монгол руу залгаад 9-ийн үед те ээж аав гэрийнхэн хальт босоод цай байгаа уугаад байж хат нэг залгаад ярьд юм гэж бодож байна. За тэгэл ер нь би унтах шинж рүүгээ орно. Усанд орчоод гой орондоо ороод би Монгол мэдээ үзэх дуртай. YouTube-ээр Монгол мэдээ үзээд жоохон Монголд юу болж байгааг бас үзэж байгаа. Тэгээд номоо уншаад унтдаг байгаа. Тэгэл ер нь миний өдрөл нэг иймэрхүү өнгөрдөг. Тэгээд одоо яг 6 цаг 20 минут болж байна. 8 цаг хүртэл би үргэлжлүүлээд урлаг клуб дээр ажиллах болно. Тэгээд би та бүхэн бас нэг урлаг клуб дээр нэг юмыг сонирхол хийгээд бодож ирсэн. Бартцсан мэлээ одоо үзүүлчихье. За нөгөө хүмүүс 7 нэг болон гэрийн талраа үзүүлдэг гэдгсэн шүү дээ тий. Тэгээ тэрэн дээр амар гой сонирхолтой нэг хариулт ирснийг би та бүхэнд хуваалцмарсан надад. Тэгээд гişүүнээсээ бас зөвшөөрлийг аваад болох уу гэдгсэн чинь болно гэдгсэн маа. За тэгээд гэр бүл гэсний доор ингэсэн байна. Хамгийн гол нь сэтгэл санаа нэгдээ байх чухал. Үзэл санаа өөр хүмүүс цаг хугацаа өнгөрөх тусам л хоёр тийш холддог. Энэ ганц миний амьдрал дээр биш олон жишээ байна да. Ялангуяа охид бүсгүйчүүд царай бие хаан дээр оч холбогдол өгдөг. Царай бол ээж аавын чинь бэлэг буян юм гэд хаалтан дотор тэгсэн байна. Сайхан биетэй байгаа нь таны хичээл зүтгэл нь үнэн. Гэтэ тэр чин төр зургийнх. Хоёулаа гэд 3 удаа харуулын тэнэг тавьсан байна. Бас мэрэгчлэрээ эн чин хинбэ гэдгийг тодорхойлохгүй. Та тэрийн ажлыг зүгээр л мэддэг мэдлэг юм. Энэ 3 асуудлыг орхиод сэтгэл зүрхэн дээр л ач холбогдол өгсөн эмэгтэй хүнд одоо хайр хүндэтгэл орших байх та. За сэтгэл санаа нэг гэдэг нь хоёр биеэ дэмжиж, тослож, урамшуулж, төшиж, тулж явах юм аа. Жишээ нь хоёр өөр мэрэгжил, хоёр өөр сонирхолтой салбарч байж болно гэд. Одоо энэ хөгшин маань яг өөрийнх нь хувьд тийм ээ ирээдүйд гэр бүлээ цогцлоогоод гэр бүлээ бүтээхийн тулд тэр хүний хувьд одоо авч үзэх үнэлэлтэй үн цэнтэй зүйл нь юу вэ гэдгийг надад ингэж хуваалцсан надад үнэхээр таалагдаад та бүхэндээ бас хуваалцъя гэж бодлоо. Тэгээд дор бүрнээ бас өөрсдийнхөө тийм ээ бодох ёстой зүйлийг бодоод тунгаан бизээ. Надад бол хамгийн чухал нь бол яг энэ царай гэдэг бол тийм ээ маш гоё ээж аваас ч л ирсэн гоё нэгэн бэлэг юм а буян юм гэдэг нь айгүй гоё санагдсан. Тэгээ сайхан биетэй байгаа таны хичээл зүтгэл сайн мэрэгчлээ байгаа нь та зүгээр л тухайн ажлыг мэддэг мэдлэг юм. Түүнээс бол энэ 3 зүйл ямар нэгэн байдлаар таныг тодорхойлохгүй зүгээр л яг таны буян бэлэг нөгөөт нь таны хичээл зүтгэл нөгөөт нь таны мэддэг мэдлэг юм. Хайр сэтгэл тэрэн дээр оршиж болохгүй. Хайр сэтгэл гэдэг тэрнээс илүү гүн гүнзгий зүйлээр холбогдох ёстой шүү гэдэг би бас тийм ээ ганц би уншаад энэ хүний одоо гоё бодлыг уншаад ойлгоо зогслохгүй бас та бүхэндээ хуваалцъя гэж бодлоо.